2-3 үг хэлье. Ер нь бол энэ тогтоол батлагдаад гарснаараа Монгол улсад бас босод улстай хөл нийлүүлэх хэмжээний тийм чөлөөт бүсийг бид бас байгуулж болдгийм байна гэдгийг бас харуулж хэрэгтэй л дээ. Тэгээд энэ чөлөөт бүсийг байгуулахдаа эхний ээлжинд одоо тэр нэг жоохон хийсвэр зүйлүүдээс жоохон зогтох хэрэгтэй байна. Хамаа замбраагүй байдлаар эхний ээлжинд газар олголтуудыг хамаа замбраагүй байдлаар хийж болохгүй. За эхлээд ямар ч үсэнтэ дэд бүтц дотор хаана нь юу байх юм бэ гэдгийг маш сайн зөв тодорхойлох хэрэгтэй. Зам харга угаа гарах хэрэгтэй. Хин тэнд очих вэ гэдгийг тодорхойлох хэрэгтэй. За дулаан цахилгаан одоо тэр зам харгу тэр татварын хөнгөлтийн асуудал гэдгээр бүх асуудлуудаа хууль эрх зүйн хэмжээнд тодорхой болох хэрэгтэй. Тэгээд онгоцны буудалд буудсан хүмүүс яаж төлөө төсөд очих юм? Тэнд очиод яг юу хийх юм? Монгол хүмүүс очиод юу хийх юм? Ямар татварын хөнгөлт эдлэх юм? Чөлөө төс гэдэг нь юу юм? Уу энэ одоо бусад улсуудаас зүгээр шууд хуулбарлаа тавьчихсан ч гэсэн болохгүй юм байхгүй ба шүү дээ. Тэгээд бүгдийг биш юм аа гэхэд Монгол улсад тааруулаад тодорхой хэмжээний зүйлүүд нь хуулбарлаад авах хэрэгтэй юмнууд бол байна аа. Тэгээд асуудал жоохон прагматик хандах хэрэгтэй. Тэгэхгүй бол тэгэл чөлөөт бүс байгуулах гэгээд бас бүр геополитикийн юм уу одоо хот байгуулалтын юм уу олон иймийг ярьсаар байвал бид яг энэ яриагаа олон жил ярина шүү. Эсвэл одоо 400 мянган хүнтэй хот байгуулах чинь гээд дэд үтцсийн асуудал ярил бид нарт энэ мөнгө олдохгүй ойрын хэдэн жил олдохгүй. Тэгэхээр одоо яах вэ гэх. Тэгэхээр бид одоо тэнд жижиг дэд үтцсээр одоо асуудлуудыг шийдвэрлээд томоохон сууршлын бүс болохлээр нь том дэд үтцсүүдэд хийхээс өөр зам байгаах. Би бол харахгүй байна. Улаанбаатар хотынхоо 3 4 дугаар цахилгаан станцуудыг өргөтгөх асуудал огон удаан жил хойшилж байгаа шүү дээ. Гэтэл бид тэнд зүгээр хүн байхгүй сууршлын бүс 100 мянган хүний дулааны цахилгаан станц барих уу? Тийм боломж байна уу гэдгийг харах хэрэгтэй. Яг хэрвээ яг ийм байдлаар асуудал тандаад байвал наадах чи ирээсээ бүтэхгүй, 2 жилийн дараа, 3 жилийн дараа яг энэ асуудлаа ярьсан. Одоо энд ингээл бид нар олон талаас нөгөөдөг чи яасан бэ? Яага цаасан дээр үлдчихсэн? Тэнд юу ч байхгүй байна. Эсвэл нэг хідэн одоо нэг байшин байна, хажуудаа зовготой нэг 2-3 байшин байна гэл ингээл яриа суугаах шүү. Тэгэхээр би бол чаддаг хүмүүсээр нь менежмент хийх ёстой. Оюу орол дарга бол одоо Солонгос юм уу, Япон юм уу, эсвэл Дубайд очиод ч юм уу тэр менежмент сайн хийдэг хүмүүстэй нь уулзаад тэр хүмүүсээр нь менежмент хийлгээд ганц нэг гадны компаниудыг урьж авчираад тэд нар тэнд нэг эскалаторч болох нь хийгээд тэгээд яаж одоо тэр онгоцны буудлыг төшөглсөн чөлөөт бүсийг хийдгийг гэдгийг харуулад тэгэх юм бол хүмүүс ингээд дуралдаад сонирхол нь төрнө. Би бол яг одоо бизнес утгаар нь сэтгээд ойлгож байна. Гэхдээ улс төрийнхэн орж ирээд ингээд амар олон зүйл юм яриад тэгэл нөгөө нэг бүдүүн нарийн зам ярьдагтайгаа адилах олон юм яриад байх юм бол тэгэл яг замын үуд одоо тэр алтан булагтайгаа адилхан л болох ба. Өнөөдөр би зүгээр ингээд харж байгаа нь ер нь бол дэд бүтцийн хувьд бол ойлгохгүй байгаа л та. Яг цэвэрлэх байгууламжийн яаж хийх юм, яг замаа яаж хийх юм, одоо энэ хурдныхаа зам руу Улаанбаатар хот яаж холбогдох юм, хамгийн түрүүнд л одоо энэ нисгийн хурдныхаа зам руу Улаанбаатар хотоос чөлөөтэй очихдаг болмоор байгаа байхгүй юу? Тэгэхгүй бол Улаанбаатар хотод байж байгаа хүмүүс гадныж очиж төлөөлөгч нар хідэн цагийн өмнө гараад тэрч очиж буудалд чи очих вэ, тэр онгоцны буудалд тэр очих вэ гэдгийг төлөвлөж чадахгүй шүү дээ. Бараг хоногийн өмнө гарах юм уу яах? Тэгээд тэр сууршлын бүсд чи одоо жочод буудал байхгүй, орон сууц байхгүй, төрийн байгууллагууд байхгүй. Тэгээд одоо уул нь бол одоо цаг одоо нааштай болох юм бол тэр онгоцны буудал үнэхээр олон нислэг авч иж наа чөлөөт бүс чин урагшаага явна гэдгийг ойлгох хэрэгтэй. Компьютер гүшүүн 1 минут үгүй хэлж байгаа юм байна. Санаага гүцээгээд л Жамплен Гомбатар гэж байна. За. Мэдээж тэр онгоцны буудлаа төшөглж байгаа учраас тэр онгоцны буудал өөрөө тодорхой хэмжээнд ажилтаа байх хэрэгтэй. Тэр ажилтаа байхын тулд өнөөдөр байгаа Улаанбаатар хотод байгаа жочид буудлууд руу одоо гадны жочид энэ төр ер нь тэгэхээр энэ одоо энэ яармгийн төгжрлээс нэг арай нэг цайхан зайлах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр хувийн хвшлэр зам байрлуулах хэрэгтэй. Тэр хувийн хвшлэнд хураамжаа авт юм уу яадгийн хувийн хвшлэрээ замаа байрлуулах хэрэгтэй. Тэгээ чөлөөд бүс өөрөө тийм их тийм прагматик байх хэрэгтэй дээ. Олон олон улс төрчид олон олон санаа гаргах юм бол тэгэл ажил урагшаага хоошоо явахгүй хоошоо сунана. Тэгэл олон гишүүн олон санаа гаргах юм бол олон талаас нь геополитик юм уу олон мянган худлаа янз янз юм ярьсаар байгаад ажлыг гацаа. Тийм учраас одоо
эхлэл тийм ойлгомжтой одоо ин гişүүдийн хэлж байгаагаар одоо тийм юм тогтоомын дүрм их ойлгомжтой байвал их хурдан явнаа. Оюун орлог гişүүнийг сайн ойлгоч. За баярлалаа, амжилт хүсье. За гişүүд асуулт асууж хариулт авч дууслаа. За